Сайн байна уу? Та нар намайг таньж байна уу? Үгүй ээ. Би хүрэн баавгай биш. Би бол говийн мазаалаа баавгай байна. Бид нар хүрэн баавгаанаас жижигхэн биетэй. Бас говийн хүнд нөхцөл амьдардаг баавгай юм шүү дээ. Бид Монгол улсын Алтан өвөр говьдох дархан цаазтай газар амьдардаг. Харин та нар миний амьдардаг газрыг хармаар байна уу? Энэ бол миний амьдардаг газар. Өө, энэ манай аав байна. Сайн байна уу аава? 30 жилийн өмнө бид нар 50 амьдардаг байсан. Харин одоо бид нар 20 хоёулгнаа болсон. Бид улам цөөрч байгаа. Бид бол зөвхөн Монголд байдаг говийн мазаалаа баавгай шүү дээ. Биднийг устж үгүй болохоос зөвхөн та нар л аварч чад. Бидэнд туслаач.